За. Тэгэхээр альва төсвийн бодлого, мөнгөний бодлого хоёр харилцсан уялдаатай байж өөрөлдвөл энэ эдийн засгийг тэлэх, ажлын байр нэмэгдүүлэх, импортыг орлого бүтээгдэхүүн үйлдвэрлэх, дээрэс нь бидний гол баялаг болсон одоо хөдөө аж ахуй, дээрэс нь сүүлийн үед эрчимтэй оржиж байгаа газрын дорх баялаг одоо илүү сайн экспортлох энэ ажлыг хийжээж бид бүхэн илүү хөгжилтэй орны тоонд хурдан орох юм боломж нь бүрдэх юм. Харамсалтай нь одоо мөнгөний бодлого, төсвийн бодлого хоёр тусдаа явж байгаа юм байна. Яагаад тусдаа явж байгаа юм бэ гэхээр өнөөдөр би сангийн сайд надад хэлсэн л дээ. 16 онд 5.8 ихний төгрөгийн засгийн газрын бонд арилжааны банкуд дээр байсан. Бид нар тэрийг болиулсан гэдэг. Тэгэхээр би буцаад асуусан юм л да. Энэ засгийн газрын бондоо та нар татсан байж магадгүй. Гэтэл Монгол банк үн цаас гаргаад тэр 5 их найдыг чинь буцаагаад одоо зах зээл дээрээс татцсан шүү дээ. Тэгэхээр ер нь бол яг адилхан өргөлөл одоо бизнес эрхэлж байгаа тэр хүмүүст зээл өгөх боломжийг нь хаасан ийм шийдвэр ингээ гаргаж байгаа юм гэдэг. Тэгэхээр би Монгол банкны юм мэдхгүй гэдэг чинь. Монгол банк сангийн хам хоёр төсвийн бодлого, мөнгөний бодлого хоёроо тусдаа явуулчихдаар яаж энэ эдийн засаг тэлэх юм бэ? Тэгээд ингээд харалт да. 5 их найд төгрөг арилжааны банкуд өгөөд жил болгон 500 тэрбум төгрөг хүүнд нь төлж байгаа. Монгол банк. Тэгээд 2 их найд төгрөг төлж байгаа. 4 жилийн хугацаанд. Арилжааны банкуд төлцсөн ба шүү дээ. Гэтэл 12-аас 16 онд ямар зүйлийг хийжсэн бэ гэхээр 2 их найдаас 1 их найдыг нэмэгдүүлээд 3 их найдаар ипотекийн зээлийг өгөөд үүний үр дүнд 80 мянган айл орон сууцтай болоод энэ одоо зээлийн үр дүнд, ипотекийн зээлийн үр дүнд барилгын салбар гайхалтай өсөж хөгжиж бий болсон байхгүй юу? 4,000 компани аж ахуй нэгжүүд энэ одоо барилгын салбарт идэвхтэй оролцож 60,000 ажлын байр илүү одоо орлоготой болох ийм боломжийг л бүрдүүлж өгсөн ийм чухал шийдвэр байсан. Тийм учраас одоо дорч ханд гишүүн зөвхөн мөнгөний бодлого мөнгөний одоо доктортой байдлыг хангах ёстой гэдэг юмэрэг энэ. Монгол банк хажуугар нь санхүүгийн сайн сайн их хөсвөрүүдийг гаргаж энэ одоо төсвийн мөнгөний бодлогодоор мөнгөний бодлогоор илүү одоо дэмжиж өгөх энэ ажлыг сайн хийх хэрэгтэй. Тэгжээж энэ эдийн засгийн тэлнэ. Тэгэхгүй бол одоо юу гэдгийг өнөөдөр ингээд та нарыг явсан бодлого чинь төсвийн бодлого нь болохоор дандаа энэ зарлагыг одоо ингээд нэмэгдүүлэх. Энэ одоо төрийн албан хаагч төрийн одоо үйлчлэгийг нэмэгдүүлэх тэр тал руугаа явцсан. Тэгээд мөнгөнийхөө бодлогоор ханшаа алдаа тууцсан. Ийм нөхцөл байдалтай байна шүү дээ. Төсөв бол илүү одоо ажлын байр нэмэгдүүлэх тэр зүйл рүү л хөрөнгө оруулалтыг жоохон ахиухан өгөөд тэрэн дээр нь тэр нөгөө нэг хүмүүс нь тэр ажлын байр нэмэгдүүлсэн тэр орлого мөнгөний бодлогоор ханшаа сайн бариад явах юм бол хүмүүс орлоготой болно. Бусдаар жоохон юм олдог тэргийг нь ханшаараа алдчих юм бол тэгээд ямар ч нэмэр байхгүй шүү дээ. Тэгээ нэг өөрсдөө том том эдийн засгчгээд ярьцсан усууд нэг л тийм онл ярьдаг болохоос амьдрал практиктаар юусэн ажил хийхгүй шүү дээ. Тэгээд би та нарыг тэр ипотекийн зээлийг 6% болно гэх тэр баярлж байгаа. Тэрийг хурдан гаргаарай. Хурдан хийгээрэй. Ардсан намынхан 3 ихнээ төгрөг гаргаад 80 мянган айлын орон сууц одоо бариад 4,000 компани аж ахуй нэгжийн барилгын компаниудыг дээшин татсан бол та нар 5 их найдад гараад 10,000 аж ахуй нэгдийг өөдөн татаад 200,000 хүмүүсийг одоо сайн цалинтай болохын төлөө зүтгээрэй гэж хэлэх байна.